Сэдэв үзэл бодол. Сэдэв үзэл бодол нэвтрүүлэг ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдрийн сэдэв үзэл бодол нэвтрүүлгээр бид өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн буурахгүй байгаа шалтгааныг иргэд юу гэж харж байгаа вэ гэсэн үзэл бодлыг та бүхэнд хүргэхээр бэлтгэлээ. Тэгэхээр бензин шатхууны үн 70-90 төгрөгөөр өсгөд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нэмэгддэг. Гэтэл бараа бүтээгдэхүүний үн бензиний үн 300 төгрөгөөр буурчхаад байхад яагаад буухгүй байгаа вэ гэдэг нь иргэдийн дунд бас асуудал үүсгээд байгаа юм. Ийм учраас бид өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийг өнөөдрийн сэдэв үзэл бодол нэвтрүүлгээр онцоллоо. Одоо ер нь саяас бензиний үнийг 300 төгрөгөөр буулгалаа шүү дээ. Үүнийг дагаад ер нь өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн буурч гинөө. За өргөн хэрэглээний барааны үнийн тухайд бол үнэхээр буурч байгаа малга. Би өнөөдөр ч гэсэн одоо эд шуушны дэлгүүр яваал хүүхд тийм хүм авалцаар явлаа. Будаагуурл үн тэгэл ерөнхийдөө өргөн хэрэглээний бараа бол нэрсэр нэмэгдэн дээл ахын ч одоо цөөхөн ч гэсэн гэтэн цаасаар нэмэгдээ. Тугасаа дандаа л тийм л итгэж шүү дээ. Одоо бүр баг тусан цогцсон юм шүү. Ер нь л тэгэл хүмүүсийн амьдралд хэцүү тусан шүү дээ тэр чи одоо. Бараа буугааг уух. Хэвэндээ бараа. Тэ хэвэндээ. За нэг 2-оос дээш 3-аас дээш хүүхэдтэй ажил багтай, ажилгүй янз янзын одоо амьдралын төвшин доогуур байж байгаа усуу тэр бол амар хүн дээр тусаж байгаа байхгүй. Буухгүй байна. Тэрийг л яг нэг хэлмэр юм тэр шүү иргэд одоо ер нь тэр дээд одоо алуун тушаалтнууд ямар л юу байна тэр иргэдийнхаа төлөө жоохон байхгүй байна. Яагаад гэвэл за сая юу нэмэгдсэн байваа нэмэгдээд байна. Буураагүй ерөөсөө нэмэгдээд л байна лээ тий. Ямар ч байсан 20 мянгаар авдаг хүүхдийн амнаас сонссон шүү дээ. Би өөрөө нүдээр буудаг 20 хэд болгоцсон байна гэж байна шүү дээ. Тэгээд ерөөсөө бензиний буугаад ерөөсөө тийм тэр хүнсний тэр өргөн хэрэглээний үн бол нэмэгдээд байгаа. Бензиний үн үнэхээр ингээ бууцсан байхдаа өргөн хэрэглээний бараа буухгүй байна гэдэг бол энэ бизнес эрхлэгчдийн л асуудал байх гэж би боддоо шүү дээ. Ер нь бол бид нар сэтгэл хэрэгтэй л дээ. Энэ буухгүй байгаа шалтгаан нь яг юу гэж үзэж байгаа вэ? Үзэж одоо хүмүүсийнх нь л биш шүү дээ. Тэгэл аж ахуйн нэг юм өөрснийх нь л үст. Тэр бол баг хувийн болцсон юм чинь тэгэл тэргүүрэл монтол хийдэлцдэг байлгүй. Харин тий одоо 8-т л одоо буулахгүй байгаа хтал гэж бодсон шүү дээ. Тий. Ер нь буулгах боломж байгаа гэж харж байна. Байгаа гэж харж байна. Такси ч гэсэн буухгүй л шүү дээ. Яг юм. Тий яг мен гараал явж. Тэгээ үрд өдөр нь ингээд орой медагаар зарлж яхад өглөө нь барааны нэмэгдсэн байдаг байхгүй юу. Тэгээд нөгөө дэнжимэнгаар барааны захмахаар хүмүүс яваад асууж инлээ сурвалж өгч нар та нар шиг. Тэгэд юу гэж хэлж байгааг үл ингэж байгаа штэ. Сонсоогүй гэж байгаа байхгүй юу. Одоо худалдаач сонсоогүй. Нэмхийг мэдээд нэмж байгаа юм чинь буухыг одоо 2-3 онцсон байх сонсоогүй гэд нэмдлэнээр зараад байгаа байхгүй юу. Тэр нь нэг хэцүү. Хаяалтын 8-д худалдаа 8 хитрэ хэрэгний бараа зарж байгаа улсууд ашиглаж харж байгаа асуудал. Бензин үнээс нөлөөлөхгүй. Нөлөөллөгээд одоо барааныхаа үнийг буулгаад дараанаас гэж чадахгүй шүү дээ. Тийм байх. Тэгж л бодож байна. Жишээл одоо нэг захын удирдлага байна шүү дээ. Тийм шүү дээ. Одоо махны одоо захын одоо удирдлага шүү дээ юм. Тэр хүн яагаад одоо санаачлаг гаргаж одоо тэр одоо ажилчдаач хэлж ярьж болдгоо юм бэ? Бензин үнэ гэсэн байна. Та нар ингээ буулгах боломж байна уу? Тийм ээ төрөөс мөрөөсийн тал дээр тохироод яриад одоо ингэж болно шүү дээ. Тэгэхээр ерөөсөө л мэдээгүй юм шиг л одоо тагл байж байгаа юм. Тийм. Уг нь боломж байгаа. Боломж байгаа санагдаж байгаа. Үнэхээр боломж байгаа шүү дээ. Одоо хиймэдгүй тэр хууны имийг хиймэдгүй шүү дээ. Уг нь буухад ястаа шүү тийм ээ. Уг нь буух боломж байгаа гэж үзэж байна. Байгаа шүү дээ. Цаанаас нь зохицуулаад буулгах юм бол буулж болно шүү дээ. Тийм ээ. Би тэгж л бодож байна. Сэдэв үзэл бодол нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн буурахгүй байгаа шалтгааны талаар иргэдийн байр суурийг хүргэлээ. Тэгэхээр иргэдийн хувьд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн буурах боломж байгаа ч гэсэндээ худалдан 8-ачид болон аж ахуйн нэгжүүдийн дарга зэргүүдтэй бас холбон тайлбарлаж байгааг өмнөх дурдсан иргэдийн ярианаас та бүхэн анзаарсан баха. Тэгэхээр шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөөх газраас бензин шатхууны үн буурсантай холбоотойгоор худалдаа үйлчилгээний газрууд бензин шатхуунаас үүдэлтэй зардлуудаа бууруулж бараа бүтээгдэхүүний үнийг бууруулахыг уриалаад байгаа лээ. Гэтэл үнэнхүү уриалга яг өнөөдрийн байдлаар хэрэгжихгүй байгааг иргэдийн санал асуулгаас гэсэндээ та бүхэн харсан баха. Сэдэв үзэл бодол нэвтрүүлэг дараагийн дугаараар бас нэгэн онцлог сэдвийг та бүхэндээ хүргэн хөндөх болно. Сэдэв үзэл бодол.